За, манайх ингээд ирсэн айлдаа гоё хоёр ийм 4 настай агчмууд тарьж өгөхөөл манай ахмадууд ингээд бэлтэж байна. Тийм. Эрдэнэ элгээ. Эрдэнэ элэг хоёулаа эндээшээ гаргач. За, ийм гоё. Үнц мүнц ийм гоё. Энэ гоё 4 настай агчмууд байгаа шүү. Агч айгуу гоё, агч чинь айгуу гоё байхгүй юу? Ийшээ суу очрохаа. Маа. Суу, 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 суу. За, манайхан ингээ бүгд ирээд ингээ айл дээрэд ингээд гоё айлдаа ингээд гоё агч мод бэлгэлж байна. Эхлээд энэ үндсэн энэ шороогоо хоёр хуваагаад хийчих. Энэ өөрийнх нь шороог хоёр хуваад хийж байгаа, тэгээд дээрэс нь юуг нь хийчих. Наадахаа хоёр хуваачих. За, тэгээ бусдын тийшээ хийгээд. За, ингээ гоё агчмод ингээд ирсэн айлдаа бэлэглээд ингээд агчмод хэл тавилаа. Энэ талд энэ талд нааша мориш. Хөөе, сандал өгөөрэй. А, одоо мага ирнэ. Тий. Би тэрийг хараач. Бямба жоохон сүү аваад гараад ирсэн хайгна. За, ингээд манай 37 дугаар хорооны ингээд урлагийн бригадынхын ингээд одоо Магсарч Бямсруу хоёрын урилгаар одоо ингээд ирсээ эднийд. За, тэгээ энэ гоё 4 настай агч юм хоёр мод авчирч тарьж өгнө. Зүгээр зүгээр. Мод хайрна гэдэг чинь ер нь их гоё. За, ингээ манай урлагийнхан ингээд юу гэсэн үг юм бэ? Манай урлагийн бригад ингээд одоо ардын авьяастангууд ингээд хоёр гоё модоо ингээд тарьж өглөө. За, манай өгчдүүд ингээ гоё суучихсан байна. Тий. Тэр хүр цаа. Манай ахмадууд гоё ингээд суучихсан байна. За, сууц. За. Өө тэг. За, ингээд айгуу сайхан урт ургаж гоё мод болж айлаа чимж гоё сайхан ургаараа тийшээ авсан хин шүү хинэ. За, ингээд сайхан сүү хийгээд. Толгойг авалтаа нараа. Наадах за. Одоо үсэн. Үлдэн шүү. Тэр талд хийн. За. За, гоё мод болж ургаж хашаагаа чимэж эцэстээ гоё чимэг болж гоё урт ургаарай. Өндөр ургаарай. Манай ахмадууд ингээд гоё юу тарьлаа. Ганц юу хийчихээ. Ганц хөрс шороо хийчих. За, бүгдөөрөө Ганцхан хөрс шороо хийчихье. Айгуу гоё ургахаар нь ирч бүгдээрээ сүүдэрт нь За. Бүгдөөрөө гоё сүүдэрт нь сууж гоё ингээд юу яанаа. За, ингээ гоё агчмаад тарьчлаа манайхан. Өнөөдөр ингээ ийм гоё өдөр. Тэгээ шууданныхан доор хавчуулаад орчихоо өгш. Тий. Ийм 4 настай ийм гоё агчмаад тарьлаа. Энийг манай тэргүүлэгч Мэжид Оржийн бэлэглэсэн мод байгаа энэ. Тий. Өөрөө нөгөө нэг Хөх хот руу одоо нөгөө морин юуныхаа юунд сургалтанд нэг семинарт явсан учраас ингээд биднээр дамжуулаад бид нарт ийм 2 4 настай агчмод өгсөн. За, гоё модоо усалцаа тий хэдүүлээ. Орцгооё. За, манай мага бямсруу хоёр ингээд усаа түрээд ирж байна да. Тий. За, гоё усалцгаач. За юу вэ? Нөгөө шанагаа яасан бэ? Урнагч. Тэнд өгсөн шүү дээ. Буцаад өгсөн шанага. Бүгдээрээ нэг нэг шанага хийчихье дээ. За, ингээ манайхан гоё мод агч мод тарьлаа. Энэ ястан. Ааж ахуй хийгээрэй, шороог нь юу ачдаг шүү. Жоох ингэж яг жоох ингэж яагаад ургуул. Одоо шанаа. Мэдэхгүй. Чи нэг хажууд нь нэг юу яачих мага. Нэг мод бариа жоохон ингээд тэгшгэн ингээд босгоч. Тий. Чигээр. Ингэ яг За. энэ чигээрээ болохоор жоохон сагсаагаад ургамал. Тий. Тэгэхээр жоохон мод ингэж чиг. Энэ жилдээ нэг жоохон чиг барьч. Чиг бариад яг ингээд жоохон ингэж нэг шинэ гус. Гоё. За За. за ургаараа дараа жил ирэхэд өстой бид хэд Ээ сайн. За, ингээд хашаагаа чимсэн гоё мод болж ургаарай. Агч мод. Оо, энэ бичлэг хийж байгаа. За. Агч 4 настай агч мод. 4 настай алтан тамиа. За, ингээд айлдаа гоё хоёр мод бэлэглэлээ. За, энэ манай Ятад ордог Магсарчавын эх юм аа. Манай Магсарчав тэр зогсож байна. Гэр бүлийн цэнхэр халааттай зогсож байна. Тэгвэл бас Бид хэдийг ингээ урьсан. ургах нь хурдан. За, бусд нь бол ийшээ нэг байгаад хийч. Манай аман ур цэн дэшигч байна. За, манай Йочингийн Бацлуу эгч сууж байна. За, манай Сэрэнхүү эгч сууж байна Өртөндууч. За, алтан цаг тэргүүлэгч байна. Ламхүү эгч байна. Очроо ах маань байна. За, манай Хишгэ эгч байна. За, Должинсүрэн эгч Нина эгч хоёр маань байна. За, Адисүрэн аа, Адисүрэн зүгээр жигтэйхэн гоё. За, ингээ модоо тариад хөрз мөрзөө бариад. Тий. За, өнөөдөр ингээд эднийт ингээ сайхан тавтаа сайхан амарцгаанаа. Ийм гоё хашаанд ингээд ийм байна. Ястай гоё мод авчирсан. Хоёр мөчөр. Одоо гоё ургана энэ чинь гоё ургаж чана одоо ингэж услаад байна. Одоо явах нь шүү дээ. Тий. За, манайх эхлэлийн мод тарилаа. За, манай хөгсчүүл босоо сайхан шанагаар юу яагаад хийцгээгээрээ бүгдөөрөө сайхан модоо услаад. За, оюун тогтхоо хөгсчүүлдээ өг. За. За, урт сайхан ургаарай гэд манай цэнтэй ишгч ирээд ирж гэн. Тий. Гоё ургаарай. Дараа жил сүүдэрт нь сууя гэж. Дараа жил ирэхэд гоё сүүдэрт нь суухаар гоё сагсааж гоё ургаарай. За, надаа гудас дэвсэж өгнө гэж амлаж шүү. Энэ бичлэгийг их сайн хадгалнаа. За, очроо. Тий. Нинэ эгч ийшээ очрын энэ рүүгээ өгч. Ус утгаад өгч. Ус утгаад өг. За, манай хишгээгч. Учрал дахын маань гэр бүлийн хүн байна. За, лам сүрэн сүрэнхүү эгч маань. Эвтэй дөрвөн амьтны мод шиг төрөлх сайхан ургаарай. Юу уучлаарай нэг нь унтсан бай. За. Энэ ингээд ийшээ хоёр. Дотор нь хийчихдэг юм уу? Наа чи өөрөө үндэслэчихсэн шүү. Тага энэ доош нь хийх. Оо, доор нь хийчихв. Доор нь суул өөрөө ургачихдаг юм байл. Тэгэхээр доош нь суул. Энэ нас Жоохон зайс хийгээд тэгээд. За, тэгээд хийчих. Өөрөө ургуул тэрлээ тий. Энэ яс. Энэ бас. За. Аа, тэгээд доор нь жоохон За. Өө, тэгээд хийчих. Цаа хийгээрэй та. Аа, зөв зөв бүр гүн суулгах. Аа, зөв зөв. Нөгөөдхийн ч гэсэн нэлээд гүн суул. Үндэслээрээ гэж яачих. Энэ аваад цаашаа явсан. Тэ. Үндэслээрээ дараа жил гоё үндэслээд. За, манай Яочин өгч минь. За, ламхүү эгч наашаа яваарай. Зөвхөн ламхүү хүрээд ирсэн юм уу тий? Тий. Усыг утгаад өгч. За, гоё. Энийг ийш нэгч. За, ингээ эдний ингээ анхны модыг танай анхны мод юм байна тий. Анхны модыг 37 дугаар хорооны ахмадууд ирж тарилаа. Урлагийн бригадынхын Солонго хамтлагийнхан ирж тарилаа. Алдаг цэнхэр дуртай альчуур. Цэнхэр дуртай альчуурын шагнал асуусан. Удаан дээлтэйхэн. Алтан цаг ус босооч. Одоо энэ хин дуртай альчуурынхан. За. Цэцэг цэнхэр альчуурын солонго За, аль гэр лүү орох юм мага. За, тийшээ манайхан бүгдөөрөө юу яа? Бариад бариад очих очих. За, манайхан ингээ одоо бүгдөөрөө ингээ сайхан яваарай. За. Уран сайхан урт ургаарай гэж өрөө. Надаас өндөр намайг хэд дагуулсан өндөр мод оргоорой. Гэж өрөөчөө. За, манай хөтлөгч Цанцал эгч маань тусалж байна. За, Мэдэд орчин маань хэн. За, сүүлийн цэцэг бусалтыг. Эрчүүд маань гүйцэтгэж байна гэж байна. Эрчүүд маань гүйцэтгээд ингээ сайхан усаар ингээ сайхан сайхан дүүргэслээ. Гоё мод маань гоё ургаарай агч мод маань. За, ингээ ийм сайхан бусалчихдаг байхгүй юу. Аймаар гоё мод болж ургаарай. За, манай ингээ ахмадууд бүгдөөрөө сайхан сандлуудаа ирээ. За, цэндэр цаашаад орцгоогоорой бүгдөөрөө гэр лүүгээ. Оо, мага зохицуулчих байх өө. Тий. За, энэ дээр бол одоо мах цах шарах зориулттай л юм байна да. Тий. За, ингээд манай Магсарч Бямсран хоёр бид нарыг уриад лагер дээр ингээд ийм сайхан байна. Танайх ч одоо сандлаас л юм байхгүй бараг надад сандал бэлгээдгээр айлан гэсэн. Тий. За, ингээд манайхан ингээд. За, сандлуудаа бариад сайхан гэртээ орцгоогоорой манайхан. Цэн дээшгчээ гэртээ ороорой. Гэрлүү ор, гэрлүү ор. Сандлаа бариад ор. Оо, наадахаа хэрэггүй дотор сандал байгаа. За, ингээ орцгооч. Ийм сайхан асаанд ингээд амархаар ирлээ. Энийг би Бямбад өгсөн, энэ бас хэрэгтэй л юм байна ингээд дээсчгээд энэ зүйлэг. Тийм. Портероор ачаа явсан шүү дээ энэ хоёр тэгээд одоо юу хийсэн юм? Дарга тийш суу. Тэр дарга тэр очиж За, ингээд энэ сайхан гэрт орж ирлээ. Аа. Энэ одоо бас 12.